Улсын их хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг улсын их хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаараар 2017 оны 10 дугаар сарын 16-наас 20-ны өдрүүдэд буюу өнгөрөгч 7 хоногт парламентэд өрнсөн үйл явдлыг томилон хүргэж байна. Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцлээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2017 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2018-аас 2019 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэв. Монгол Улсын засгийн газрын гишүүдийг томиллоо. Монгол Улс дахь хүний эрх чөлөөний байдлын талаарх илтгэлийг сонсов. Монгол Улсын ерхий сайд хүрэлцэх Монгол Улсын засгийн газрын гишүүдийг томилуулах саналаа Монгол Улсын гих хурлын дарга энх болдод 10 дугаар сарын 17-ны мигмар гарагт өргөн мэдүүлсэн. Үүний дагуу өнгөрөгч 7 хоногт Улсын их хурлын байнгын хороодор болон Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар засгийн газрын гишүүдийг томилох асуудлыг хэлэлцсэн юм. Монгол Улсын шадар сайдаар Улсын их хурлын гишүүн Үлзий сайхны энх төвшинг, Монгол Улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар Улсын их хурлын гишүүн Гомбчавын Зандан шатрыг, Байгаль орчин аялал жуулчлалын сайдаар Улсын их хурлын гишүүн Намсран Цэрэнбатыг, Батлан хамгаалахын сайдаар Улсын их хурлын гишүүн Нямагийн энх болдыг, Гадаад харилцааны сайдаар Улсын их хурлын гишүүн Дандны Цогт Баатрыг, Сангийн сайдаар Улсын их хурлын гишүүн Чимэдийн Хүрэл Баатрыг, Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар Улсын их хурлын гишүүн Содномын Чин Зоригийг, Хууль зүйн дотоод хэргийн сайдаар Улсын их хурлын гишүүн Цэндийн Нямдоржийг, Барилга хот байгуулалтын сайдаар Улсын их хурлын гишүүн Хандисламын Бадилхааныг, Боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайдаар Улсын их хурлын гишүүн Цэдэнбалын Цогцол Маг, Зам тээврийн хөгжлийн сайдаар Улсын их хурлын гишүүн Жаданбын Батэрднийг, Уул уурхай хүнд үйлдвэрийн сайдаар Улсын их хурлын гишүүн Долгор сүрэнгийн Сумья Базрыг, Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар Улсын их хурлын гишүүн Бат Жаргалын Бат Зоригийг, Эрчим хүчний сайдаар Улсын их хурлын гишүүн Цэрэнпилийн Даваа сүрэнг, Эрүүл мэндийн сайдаар Улсын их хурлын гишүүн Даваа Жансангийн Саран гэрлийг томилуулах саналаа ерхий сайд өргөн мэдүүлсэн юм а. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаан 10 дугаар сарын 18-наас 19-ний лхавг бүрэг барагт болж засгийн газрын гишүүдийг томилуулах ерхий сайдын санал болон ерхий сайдын саналыг харьяалах байнгын хороод хуралдаанаараа хэлэлцэж гаргасан санал дүгнэлтийг хэлэлцсэн юм. Эхлээд Үлзий сайхны энх төвшинг Монгол Улсын шадар сайдад томилуулах саналыг хэлэлцэв. Нэр дэвшигч Үлзий сайхны энх төвшин Монгол Улсын их сургууль, Зөвлөлт холбоот улсын коммунист намын төв хорооны дэргэдэх нийгмийн ухааны академик тус төгссөн түүхч түүхийн багш мэргэжилтэй. Улсын их хурлын гишүүнээр 5 удаа, засгийн газрын гишүүн сайдаар 2 удаа сонгогдсон ажилласан. Түүнийг Монгол Улсын шадар сайдад томилуулах саналыг төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүд 92.3% саналаар дэмжсэн юм. Улсын их хурлын нэгдсэн чуулганаар асуудыг хэлэлцэх үеэр ерхий сайд болон Улсын их хурлын гишүүд дараах байр суурийг илэрхийллээ. Иймд ерөнхий сайд миний бие засгийн газрын гишүүдэд нэр дэвшүүлэхдээ тухайн хүний мэдлэг, мэрэгжил, ажлын туршлагаас гадна түүний улс төрийн хараа, ноён нуруу, шударга бүтээлч, ажил хэрэгч зан чанар, удирдан зохион байгуулах чадрыг үндэс болгосон бөгөөд гендрийн зохистой харьцаа, засгийн газрын тогтвортой байдлыг харгалзан танхимаа улсын их хурлын гишүүдээс бүрдүүлэх нь зүйтэй гэж үзлээ. За энх төвшин даргаыг сайдлуулсаа гэж хүссэн хүний нэг нь бий л дээ. Яг ийм одоо хагаралтай хүндрэлтэй үед бол та намайг удирдах явж байсан. Ерөнхий сайдад нэр дэвшиж явсан. Ерөнхий сайдад нэр дэвшээд бас чамгүй олон санал авсан хүний үед бол та энэ үед бол гагнуурын үр ажил хийх ёстой. Энх төвшинг Монгол Улсын шадар сайдаар томилуулах саналыг дэмжиж гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 84.1% нь дэмжсэн юм. Нэр дэвшигч Гомбчавын Зандан шатар нь Оросын улбаны улсын Ирхүү хотын улсын ардын аж ахуйн дээд сургууль, Оросын улбаны улсын байгалийн эдийн засаг эрх зүйн улсын их сургуулийг төгссөн. Санхүү эдийн засагч эрх зүйч мэргэжилтэй, эдийн засгийн ухааны магистрийн зэрэгтэй. Улсын их хурлын гишүүнээр 3 удаа, засгийн газрын гишүүн сайд, дэд сайдаар 2 удаа сонгогдсон ажилласан. Түүнийг томилох саналыг төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүд 92.3% саналаар дэмжсэн юм. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэх үеэр гишүүд дараах байр суурийг илэрхийллээ. Өнөөдөр орон нутгийг хөгжүүлэх, жигд хөгжүүлэх, Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах асуудал үнэхээр тулгымцсан асуудал байгаа. Тийм учраас би засгийн газрын хэрэглэх газрын дараагийн хувьд энэ орон нутгийн хөгжлийн асуудлаар анхаарай гэж хэлэх гэж байна. Ингээд санал хураалт явуулахад Улсын их хурлын гишүүн Зандан шатрыг Монгол Улсын сайд, засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар томилуулах саналыг нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 88.1% нь дэмжлээ. Нэр дэвшигч Намсран Цэрэнбат техникийн их сургуулийг төгссөн. Санхүүгийн менежментийн мэргэжилтэй магистрийн зэрэгтэй. Улсын их хурлын гишүүнээр 1 удаа сонгогдсон ажилласан.
Түүнийг томилох саналыг байгаль орчин хүнсүүтэй аж ахуйн байнгын хороо, эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хуралдаанаар 95.8% саналаар дэмжсэн юм. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар томилох саналыг хэлэлцэх үеэр улсын их хурлын гишүүд байгаль орчин, аялал жуулчлалын салбарт бодлогын төвшөнд нэн тэргуунд хийх шаардлагатай ажлын талаар санал хэлж тодорхой асуудлуудаар байр сууриа илэрхийллээ. Би ганцхан зүйл ярих гэж бодож байгаамаа. Энэ бол хөрсний бохирдол. Би энэ хөрсний бохирдол дээр бол үнэхээр санаа зовоод байгаамаа. Тэгээ ядахтаа энийг биштэй энэ яг Монгол орны нийслэл хотын гол зүрхнээс нь эхэлмээр байгаа. Цэрэнбатыг байгаль орчин аялал жуулчлалын сайдаар томилуулах саналыг чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 88.2% нь дэмжлээ. Нэр дэвшигч Немагийн инх бол Зөвлөлт холбоот улсын Москва хотын хэвлэлийн дээд сургууль, Зөвлөлт холбоот улсын Москва хотын коммунист намын дээд сургууль, Австрали улсын Сиднейн их сургуулийг төгссөн. Инженер эдийн засагч мэргэжилтэй, магистрийн зэрэгтэй. Улсын их хурлын гишүүнээр 5 удаа, засгийн газрын гишүүн сайдаар 2 удаа сонгогдсон ажиллаж байсан. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хуралдаанаар түүнийг томилох саналыг гишүүд 100% дэмжсэн юм. Дотор нэлээд гайгүй бас нүдэ олж байгаа бас сайд болвол бас Немагийн инх бол даргаа гэж би ойлгож байгаа. Энэ бас албан тушаалын энч дээр бас хийж байгаа ажлын энч дээр. Тэгээ миний асуух гээд байгаа зүйл болохоор энэ 1 жилийн цэргийг жаахан сунгаж болтгүй юм уу? 2 жилийн ч юм уу болгож. Цэргийн алба бол энэ төрийн албан дотор онцгой ийм алба. Зөвхөн би сонирхуулж хэлэхэд Монгол Улсын төрийн албанд албааг сонирхолтой хүмүүс заавал цэргийн албаар дамжсан байх ёстой гэдэг хуулийг тухайн үед бас төрийн улсын их хурлын гишүүдтэй санаачилж гаргаж байсан. Бид нар цөөхөн хүн амтай. Тэгтээ үндсэн хуульдаа өөрийгөө хамгаалах зөрчилдөлтөй байна гэж заасан. За энэ талуудаа бодоод үзэхэд бол бид нар аль болохоор одоо олон хүн цэргийн мэдлэг дадлагтай техник зэвсэг эзэмшиж чаддаг ийм байх нь зүйтэй гэсэн ийм бодолтой байдаг хүний нэгэ. За цэргийн албыг 1 жилийн хугацаатай болгосон нь бол би энэ нөхцөл байдлаас илүү тухайн үеийн эдийн засаг санхүүгийн нөхцөл байдалтай уялдаж авсан арга хэмжээ гэж боддог. Цаашдаа хэрв манай нөхцөл болцоо бүрдээд ирвэл энэ бол миний хувийн бодол. Өнөөдөр би одоо сайд арай болоогүй байна. За засгийн газар дээр шинэ талаар яриаггүй байгаа. Ер нь цэргийн албыг 2 жилийн хугацаатай болгосон байхад бол болохгүй зүйлгүй гэж боддог. Цэвэр санхүү эдийн засгийн холбоотой асуудал. Бидэнд бол ийм шаардлага бий гэж дотроо боддог. Ингээд инх болдог батлан хамгаалгын сайдаар томилохыг дэмжиж гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 84.1% нь дэмжлээ. Нэр дэвшигч Дамдны Цогтбаатар Москвагийн олон улсын харилцааны дээд сургууль 1998 онд Австралийн үндэсний их сургуулийг төгссөн. Улс төр судлаач, олон улсын хууч мэргэжилтэй. Улсын их хурлын гишүүнээр 1 удаа, засгийн газрын гишүүн сайдаар 2 удаа сонгогдсон ажилласан. Түүний томилох саналыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хуралдаанаар гишүүд 100% дэмжсэн юм а. Гишүүд нэр дэвшигчээс асуулт асууж саналаа хэлсний дараа санал хураалт явуулахад нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 91.3% нь дэмжлээ. Нэр дэвшигч Чимдийн Хүрлбаатар Оросын улбаны улсын Ленинград хотын санхүү эдийн засгийн дээд сургууль, Австралийн Сиднейн их сургуулийг төгссөн. Төлөвлөгч эдийн засагч мэргэжилтэй, эдийн засгийн ухааны магистрийн зэрэгтэй. Улсын их хурлын гишүүнээр 3 удаа, засгийн газрын гишүүн сайдаар 3 удаа сонгогдсон ажилласан. Түүнийг томилох саналыг төсвийн байнгын хорооны гишүүд санал нэгтээ дэмжсэн юм. Гишүүд нэр дэвшигчээс асуулт асууж үг хэлж байр сууриа илэрхийлсний дараа санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 89.9% нь Хүрлбаатарыг засгийн газрын гишүүн сангийн сайдаар томилуулах саналыг дэмжлээ. Нэр дэвшигч Цэндийн Нямд орж Зөвлөлт холбоот улсын Ленинград хотын улсын их сургуулийг төгссөн. Хуульч мэргэжилтэй улсын их хурлын гишүүнээр 7 удаа, засгийн газрын гишүүн сайдаар 2 удаа сонгогдсон ажилласан. Түүнийг томилох саналыг хууль зүйн байнгын хороогоор хэлэлцэхэд тус байнгын хорооны гишүүд санал нэгтээ дэмжсэн юм. Чуулганы нэгдсэн хуралдаанд гишүүдийн илэрхийлсэн байр суурь хэлсэн үгийг хүргье. Парламентын гишүүдийн хүний эрхийн хорооны хурлаар зориг агсны дадлагын асуудлаар бол тогтоол гарсан. Ээлжид тогтоол гарсан. Дөнгөж сая нэлээд томоохон ажлын хэсгийн дээрээ ажилласан. Одоо энэ бол дэлхийн нийт бол сүүлийн 18 жил одоо анхаарлынхаа төвд байлгаж байгаа. Жил болгон 2 удаа одоо олон улсын парламентын хамгийн том байгууллага дэлхийн парламент тогтоол шийдвэр гаргадаг. Монгол улс энэ дээр бол бодиттой тодорхой тайлбар үндэслэлүүд бол гаргаж өгөх ийм болцоогүй явж ирсэн. Ямар шалтгаанаар хаалттай байлгадаг.
За эргээд тэр гүйцэтгэх захиалагчийн асуудал гэдэг. Тэгэхээр энэ талаар одоо нямд орж дараах энэ салбарын сайд бол ихээхэн зүйлийг бол бас хүлээж байгаа. Энэ талаар байр суурь илэрхийлнэ гэж хүсэж байна. Хэргийн асуудлыг энэ нууцаар шийдвэрлэснийг хуулийн бүр үзэгдэл гэж ойлгож байгаа. Хууль зүйн сайдад ямар эрх байдаг вэ гэхээр засгийн газарт нууцаас гаргах санал оруулж ирээд их хурлд санал оруулж ирэх юм эрх байдгийг. Би энийг ашиглана гэж бодож байгаа. Цаг алдалгүй ашиглана гэж бодож байгаа. Одоо Ингээд нямдаржиг хууль зүйн дотоод хэргийн сайдад томилхыг чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 89 сарны 9% нь дэмжсэн юм. Нэр дэвшигч Содномын чин зориг Монгол Улсын их сургуулийг төгссөн. Төлөвлөгч эдийн засагч мэрэгжилтэй Улсын их хурлын гишүүнээр 1 удаа, засгийн газрын гишүүн сайд, дэд сайдаар 2 удаа сонгогдсон ажилласан. Түүний томилох саналыг нийгмийн бодлого боловсрол, соёл шинжлэх ухааны байнгын хороогоор хэлэлцэхэд гишүүд 100% саналаар дэмжсэн юм. Ингээд Улсын их хурлын гишүүн чин зоригийг засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар томилуулах саналыг нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 80 сарны 7% нь дэмжлээ. Ингэснээр 5 гаригийн чуулганы нэгдсэн хуралдаан өндөрлсөн юм а. Улсын их хурлын пүрэв гаригийн чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол Улсын засгийн газрын гишүүдийг томилох тухай асуудлыг үргэлжлүүлэн хэлэлцлээ. Эхлээд Хавд Исламын барилгааныг барилгахад байгуулалтын сайдын албан тушаалд томилуулах саналыг хэлэлцэв. Нэр дэвшигч Хавд Исламын барилгаан политехникийн дээд сургууль, Москватын удирдлагын академиг төгссөн. Инженер улс төр судлаач мэрэгжилтэй Улсын их хурлын гишүүнээр 2 удаа, дэд сайдаар 1 удаа сонгогдсон ажилласан. Түүний томилох саналыг эдийн засгийн байнгын хороогоор хэлэлцээд гишүүдийн 87.5% саналаар дэмжсэн юм. Нэр дэвшигч барилгаан гишүүдийн асуултад хариулахдаа улсын хэмжээнд барилгын салбар зогсон байдалд ороод байгааг хүлээн зөвшөөрч, цаашид концессийн асуудалд онцгой анхаарч, шаардлагатай гэж үзвэл барих, ашиглах, шилжүүлэхийг зөвшөөрч болох юм гэсэн байр суурийг илэрхийллээ. Нэр дэвшигч Цэдэнбаалын цогцолмаа зөвлөлт холбоот улсын Эрхүү хотын улсын багшийн их сургууль, удирдлагын академи, тагнуулын академи төгссөн. Багш, түүхч, эрх зүйч мэрэгжилтэй, удирдлагын ухааны магистр зэрэгтэй улсын их хурлын гишүүнээр 1 удаа сонгогдсон ажилласан. Түүний томилох саналыг нийгмийн бодлого боловсрол, соёл шинжлэх ухааны байнгын хороогоор хэлэлцэхэд байнгын хорооны гишүүд санал нэгтээ дэмжсэн юм. Нэр дэвшигчийн талаарх танилцуулгатай холбогдуулан улсын их хурлын гишүүд нэр дэвшигчээс асуулт асууж хариулт авсан юм а. Гишүүдийн асуултад хариулахдаа тэрээр ерхий боловсролын сургууль нь дуртай дарга дуртай сургууль, багш нь дуртай хөтөлбөрөөр хэрэгжүүлдэг туршилтын талбар байж таарахгүй гэж үзэж байгаа бөгөөд үүнд анхаарч ажиллана гэлээ. Ингээд санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 90.8% томилох нь зүйтэй гэж үзлээ. Нэр дэвшигч Бат Эрдэнэ Орос улбаны улсын Эрхүү хотын политехникийн дээд сургууль, Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургууль төгссөн. Инженер, эдийн засагч, эрх зүйч мэрэгжилтэй улсын их хурлын гишүүнээр 1 удаа сонгогдсон ажилласан. Түүний томилох саналыг эдийн засгийн байнгын хороогоор хэлэлцээд гишүүдийн 93.3% нь дэмжсэн юм а. Нэр дэвшигч чуулганы нэгдсэн хуралдаанд гишүүдийн асуултад хариулахдаа эдийн засгийг хөгжүүлэхэд түлхэц болох замын асуудал, тэр дундаа 5 толгой, гашуун сухад чиглэлийн замыг барьж дуусгах асуудлыг нэн тэргуунд анхаарна гэлээ. Санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 88.1% нь түүнийг томилохыг дэмжснээр зам тээврийн сайдаар томилогдлоо. Нэр дэвшигч Сумья Базар шинжлэх ухааны технологийн их сургуулийн компьютер техник менежментийн сургуулийг төгссөн. Бизнесийн удирдлагын мэрэгжилтэй улсын их хурлын гишүүнээр 1 удаа сонгогдсон ажилласан. Түүний томилох саналыг эдийн засгийн байнгын хороогоор хэлэлцээд хуралдаанд оролцсон гишүүдийн 93.8% дэмжлээ. Чуулганы нэгдсэн хуралдааны үеэр нэр дэвшигчээс гишүүд хууль бусаар олборлолт хийдэг, нөхөн сэргэлт хийдэггүй компаниудтай ямар хариуцлага тооцох талаар тодруулахад ашигт малтмуулыг нь олборлцоход нөхөн сэргэлт хийдэггүй, хүний юм шиг сэтгэлээр ханддаг, лицензээ дамжуулан худалддаг зэрэг хууль бус үйлдэлтэй хатуу тэмцэж хариуцлага тооцсон гэлээ. Ингээд санал хураалт явуулахад томилох саналыг нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 89 сарны 6% нь дэмжлээ. Нэр дэвшигч Бат жаргалын Бат зоргон Чехословак улсад хөнгөн үйлдвэрийн дээд сургууль, удирдлагын академи, хөдөө аж ахуйн их сургуулийг төгссөн. Эс хүрчин эдийн засагч санхүүгийн мэрэгжилтэй. Улс төр судлалын докторант, улсын их хурлын гишүүнээр 1 удаа, дэд сайдаар 1 удаа томилогдсон ажилласан. Түүнийг томилох саналыг байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн болон эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хуралдаанаар гишүүд санал нэгтээ дэмжсэн юм. Ингээд нэр дэвшигч Бат зоргийг томилох асуудлаар санал хураалт явуулахад нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 88.1% нь дэмжлээ. Нэр дэвшигч даваа сурган зөвлөлт холбоот улсын Харьков хотын политехникийн дээд сургууль, төрийн захиргаа удирдлагын хөгжлийн институт, Япон улсын Сайтомогийн их сургуулийг төгссөн. Цахилгаан автоматикийн инженер, эдийн засагч, бизнесийн удирдлагын менежер мэрэгжилтэй, эдийн засгийн ухааны магистр зэрэгтэй улсын их хурлын гишүүнээр 3 удаа сонгогдсон ажилласан.
Түүний томилго саналыг эдийн засгийн байнгын хороогоор хэлэлцсэн бөгөөд байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 93.8% нь дэмжсэн юм а. Улсын их хурлын гишүүд асуулт асууж байр сууриа илэрхийлсэний дараа түүний томилго асуудлаар санал хураалт явуулахад нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 89.4% дэмжлээ. Нэр дэвшигч Саран гэрлэн зөвлөлт холбоод улсын Омскотын технологийн техникумыг фото зургийн мэрэгчлэр, зөвлөлт холбоод улсын Ростов хотын их сургуулийг сэтгүүлч мэрэгчлэр төгссөн. Гэрэл зурагчин сэтгүүлч мэрэгжилтэй. Сэтгүүлзэн ухааны магистр зэрэгтэй. Улсын их хурлын гишүүнээр 2 удаа сонгогдсон ажилласан. Түүнийг эрүүл мэндийн сайдаар томилго саналыг нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хорооны хуралдаанаар хэлэлцсэн бөгөөд хуралдаанд оролцсон гишүүд 100% томилгыг дэмжсэн юм. Хэлэлцүүлгийн үеэр гишүүд эмийн зохисгүй хэрэглээ, хавдрын оройтсон оншилгоо, их хүүхдийн эндэгдэл, бэлгийн замын халдвар төвчний тархалт, эмч эрүүл мэндийн салбарын ажилчдын цалин хөөсний асуудлыг хөндөж ярьсан бөгөөд санаа зовоож буй эдгээр асуудалд анхаарал хандуулж ажиллахыг хүслээ. Тэгэхээр би 2 өдрийн турш манай сайдд нэр дэвсэн 15 сайдынхаа гишүүдийн асуултанд хариулж байгааг болон гишүүдийн санаа бодлыг маш анхааралтай сонслоо. Олон төмөн ч гэсэн сонссон баха. Тэгэхээр би над ямар сэтгэл төрж ийн вэ гэхээр ямар ч байсан манай энэ сайд болж байгаа гишүүд энэ салбарынхаа ажлыг гадарлах, доторлох байдлаар улс тэр хэмжээнд хүрсэн байна гэж бол надад бол мэдрэгдэж байна. Тийм учраас бол итгэж байна. Шинээр бүрэлдэж байгаа энэ засгийн газрын хувьд 2 жил 9 сарын хугацаа байгаа юм л да. Гэхдээ энийг бол 2 жил 9 сар гэж харахгүй хоног 24 цагтай гэж бодож л уралдаж ажиллахыг та бүхэндээ захиа. Ингээд Саран гэрэл гишүүнийгээ дэмжиж байна. Ингээд Саран гэрлийг эрүүл мэндийн сайдаар томилго асуудлаар санал хураалт явуулахад нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 90.8% нь дэмжсэн юм. Ийхүү засгийн газрын гишүүдийг томилуулах тухай ерөнхий сайдын саналыг улсын их хурл хэлэлцэж дэмжснээр Монгол улсын засгийн газрын гишүүдийг томилох тухай улсын их хурлын тогтоол батлагдаж Монгол улсын 30 дахь ерөнхий сайд Ухнаагийн хөрөл сүхийн тэргүүлэх шинэ засгийн газрын танхим бүрдлээ. Бүрэг гаригийн чуулганы нэгдсэн хуралдааны төгсгөлд улсын их хурлын дарга инх бол засгийн газрын шинэ гишүүдэд баяр хүргэж ажлын амжилт хүссэн юм. Шинээр томилогдсон сайд нар энэ цөөхөн хэдэн хоногт энэ жилийн хугацаанд хийх ёстой хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудаа эрчимжүүлэх, хийж дуусгах энэ тал дээр их анхаарал тавьж ажиллаарай. Зөвхөн ажилтайгаа танилцж байна гэж конторто битгий суугаарай. Цаг алдалгүй газар дээр нь асуудлыг шийдэж 2017 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар болон хувийн бусад хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлыг үр дүнд хүргэх талаар анхаарч ажиллаарай гэдэг ийм зүйлүүдийг би хэлье гэж бодож байна. Дараа нь ерөнхий сайд хүрэлцэх үгээлснээр бүрэг гаригийн чуулганы нэгдсэн хуралдаан өндөрлөлөө. Улсын их хурал дахь ардчилсан намын бүлгээс эрчим хүчний салбарт хэрэгжүүлж байгаа бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлын явцын талаар мэдээлэл сонсохоор хүсэлт тавьсны дагуу Баасан гаригийн чуулганы нэгдсэн хуралдаанд Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх дэлгэрэнгүй мэдээлэл хэллээ. Тэрээр мэдээлэлдээ салбарын хэмжээнд өвлийн бэлтгэл ажил 94% та байгааг хэлсэн юм. Ерөнхий сайдын танилцуулгатай холбогдуулан гишүүдийн асуусан асуултад эрчим хүчний сайд даваа сүрэн хариулт өглөө. Улсын их хурал дахь Монгол Ардын намын бүлгээс улсын их хурлын дэд даргаар улсын их хурлын гишүүн Лувсан цэрэнгийн инх хамгаалан томилуулахаар санал оруулсныг төрийн байгуулалтын байнгын хороо Баасан гаригийн хуралдаанаар хэлэлцэн дэмжсэн санал гаргасан юм. Үүний дагуу Баасан гаригийн чуулганы нэгдсэн хуралдаанаар томилуулах асуудлыг хэлэлцэн улсын их хурлын гишүүн нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хорооны дарга ил инх хамгаалан чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 90% саналаар улсын их хурлын дэд даргаар томилохыг дэмжлээ. Инх хамгаалан улсын их хурлын дэд даргаар томилсон тогтоол уншсанаар Баасан гаригийн чуулганы нэгдсэн хуралдаан өндөрлөлөө. Өнгөрөгч 7 хоногт парламентаар Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Монгол улсын нэгдсэн төсвийн 2017 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2018-аас 2019 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцлээ.
10 дугаар сарын 17-18-ны мегмар 5 гарагт хууль зүйн байнгын хороо, төрийн байгуулалтын байнгын хороо, нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хороо, байгаль орчин хүн сүдэ аж ахуйн байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, төсвийн зарлагын хяналтын дэд хороо хуралдан, Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгүүдийг хийж санал дүгнэлтээ төсвийн байнгын хороонд хүргүүллээ. Хуулийн төслийг байнгын хороодоор хэлэлцүүлэх үеэр сангийн яамнаас хуулийн төслийн талаар танилцуулгыг хийсэн юм. Төсвийн байнгын хороо 10 дугаар сарын 18-19-ний 5 пүрэв гарагийн хуралдаанаараа Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон Монгол Улсын нэгдсэн төсвийн 2017 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2018-аас 2019 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг болон анхны хэлэлцүүлэг 2, 3 дахь хэлэлцүүлгүүдийг явуулж чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хэлэлцүүлэхээр болсон юм. Өнгөрөгч 7 хоногт улсын их хурлын байнгын хороодоор засгийн газрын гишүүдийг томилуулах санал төсөвтэй холбоотой асуудлаас гадна дараах асуудлуудыг хэлэлцэн шийдвэрлэлээ. Тухайлбал 10 дугаар сарын 17-ны мегмар гарагт улсын их хурлын хүний эрхийн дэд хороо болон хууль зүйн байнгын хороо хуралдаж, хуралдаанаараа Монгол улс дахь хүний эрх чөлөөний байдлын талаарх хүний эрхийн үндэсний комиссийн 16 дахь илтгэлийг сонслоо. Хүний эрхийн үндэсний комиссийн дарга Бямбд орж байнгын хороодын хуралдаанд хийсэн танилцуулгада бага насны хүүхэд хүчирхийлэлд өртсөн талаарх ноцтой асуудалтай холбогдуулан Монгол Улсын ерөнхийлөгч, Монгол Улсын их хурлын дарга, Монгол Улсын ерөнхий сайд нар тургуулсан нууцын зэрэглэлтэй мэдээллийг өгөв. Энэ асуудал ганцхан байнгын хороогоор зогсмооргүй байна. Хуулинд өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага гарч байгаа. Хэд хэдэн хуулинд өөрчлөлт оруулах. Тийм учраас тогтоолын төсөл өргөн барьж улсын их хурлаар хэлэлцүүлэх шийдвэр гаргаж өгөөч гэж. Энэ ямыг бид ярина. Жишээлбэл энэ хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой эрүүгийн хуулийн өмнөх заалтаас одоогийн заалт чинь одоо юу гэдгийг өөгшүүлсэн гэхэд хаашаа юм? Хамаагүй ялын бодлогон доошоо унтсан. Маш сул болсон. Энэ амар битгий шинээр хүрдгүн байлээ. Тийм баримтуудыг би тавганд хэлэх болно. Тэгээ энийг чинь засахаар арга зам бол хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Хүүхдийн 8, хүний 8-ны асуудлыг нэлээд тэмцээд болж байгаа. Одоо хүүхдийг бол барагтаавал гаргаж чадахгүй байгаа. Тэгвэл тээж гаргаж зараад байгаа үзэгдэл гарсан. Энэ талаар оюун чимэг гишүүнд овчхон мэдээлэл хийн. Энэ тохиолдолд хилээр нэвтрэхэд одоо эрентгээний үзлэг хийдэг. Буцаад ирэхэд нь таны хэвлээд байсан хүүхд хаашаа явсан бэ гэдгийг асуудаг асуудлыг хилийн хуулинд оруулж өгөхгүй бол хилийн байгууллага бид энийг чадахгүй бид жил гарan көөцөлдөөд тэгээд хуулинд оруулахгүй бол яагаад ч болохгүй байна гэдэг ийм ойлголтод хүрсэн. Манай улс бол нэг 30 гаруй гэрэг конвенцэд нэгдээ орсон байгаа баг. Тэгээд одоо энэ олон хуулиуд байна. Тэгээд гэрэг конвенцэд орсон мөртлөө бас үүнийг хэрэгжүүлэхэд нь анхаарал бол тааруу байгаа гэдгийг бол бас сайн мэдээлэлээ сонссон. Тэгээд хуулиудаа хэрэгжүүлэх, гэрэг конвенцэд нэгдсэн үүргээ биелүүлэх асуудал ялангуяа бол манад энэ хүний эрхийн хамгаалалтын тогтолцоо гэж огт байхгүй болсон юм шүү. Хүний эрхийг хамгаалах тогтолцоо бүхэлдээ байхгүй болцсноос болоод өнөөдөр тэр гэмт хэрэгт нь ялаа аваад явдаг, цаана хохирогч гэдэг хүн үлддэг. Тэгээд нөгөө гим одоо сэтгэл санааны гим хорыг бол бас үнэлэхгүй байгаа учраас үүнийхэн цаана бол тэр хохирогч бол хохироод үлдэж байгаа ийм асуудал гараад байгаа. Хүний эрхийн дэд хорооны хуралдаанаар тус дэд хорооноос хүний эрхийн үндэсний комисстэй хамтарсан ажлын хэсэг гарган шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн ажлыг шалгахаар болж ажлын хэсгийн ахлагчаар улсын их хурлын гишүүн Бацаадан томилсон юм а. Эдийн засгийн байнгын хороо 10 дугаар сарын 18-ны 5 гарагийн хуралдаанаараа засгийн газраас өргөн мэдүүлсэн стандартчлал, техникийн зохицуулалт, итгэмжлэлийн тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслийн үзэл баримтлалын хэлэлцэх хэсгийг хэлэлцэж, хуулийн төслийн үзэл баримтлалыг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэсэн томьёолоор санал хураалт явуулахад гишүүдийн 81.2% нь дэмжлээ. Түүнчлэн энэхүү хуулийн төслийг хэлэлцүүлэгт бэлтгэх, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын их хурлын гишүүн Дан Бочроор ахлуулан байгуулсан юм. Монгол Улсын их хурлын дарга Инх болд бүгд 8 дахь энэтхэг улсын төрийн албаны төв комиссийн дарга доктор Давид Суемлехийг хүлээн авч уулзлаа.
Уулзалтынханд улсын хурлын дарга инх болд түүх, соёл, үнэт зүйлийн олон зууны уламжлалт хэлхээ холбоотой энэтхэг улсын төрийн албаны төв байгууллагын тэргүүнтэй уулзаж байгаадаа баяртай байна гэд хоёр орны харилцаа хамтын ажиллагаа олон салбарт амжилттай хөгжиж буйд сэтгэл хангалуун байгаагаа илэрхийллээ. Тэрээр мөн соёл боловсролын уламжлалт харилцаагаа эрчимжүүлэх, парламент хоорондын хамтын ажиллагааг парламентын гишүүд, найрамдлын бүлэг, тамгийн газар хооронд үргэлжлүүлэх нь чухал байгааг тэмдэглэсэн юм. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга тэр биш тавг Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгч Йоланда Фернандес Ломеныг хүлээн авч уулзлаа. Уулзалтынханд байнгын хорооны дарга тэр биш тавг Азийн хөгжлийн банкнаас үзүүлсэн зээл тусламж Монгол улсын хөгжил дэвшилд бодит үр дүн авчирсан гэдгийг онцолсон юм. Өнгөрсөн 26 жилийн хугацаанд Азийн хөгжлийн банкнаас Монгол улсад нийтдээ 2 тэрбум орчим ам.долларын зээл тусламжийг үзүүлсэн төдийгүй олон улсын валютын сангаас хэрэгжүүлж буй өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд эх 4 жилийн хугацаанд 1.2 тэрбум ам.долларын санхүүгийн дэмжлэгийг манай улсад үзүүлэхээр болсныг уулзалтын үеэр ярилцлаа. Оросын албаны улсын Санкт Петербург хотноо 4 өдөр үргэлжилсэн олон улсын парламентын холбооны ассамблеийн 137 дугаар чуулганд Монголын парламентын төлөөлөгчдийг тэргүүлэн Монгол улсын их хурлын дэд дарга Санж Метов оролцлоо. Тэрээр 10 дугаар сарын 17-ны өдөр шашин хооронд үндэстэн хооронд яриа хэлэлцээ явуулах замаар соёлын олон ургалч үзэл, энхийг урагшлуулахын сэдвийн хүрээнд болсон нэгдсэн хэлэлцүүлэгт оролцож хэлсэн үгэндээ эдүүгээ дэлхийн улс орны дотоод улс орнууд хоорондын зөрчил, сөргөлдөөн шашин хоорондын болон үндэсний цөөн хоорондын маргаанаас үүдэлтэй байгаа нь та бидний сэтгэлийг түгшээсээр байна. Иймээс шашин соёлын зүтгэлтнүүд инх тунх амар амгалан амьдрахын төлөө яриа хэлэлцээ хийх талаар үргэлж анхаарал тавьж байх нь чухал юм. Тэдний энэ ажил үйлсэд эрдэмтэн мэргэд, иргэний нийгэм болон олон улсын байгууллагууд түүний дотор олон улсын парламентын холбооны төлөөлөлд оролцож байх нь тулгараад байгаа олон асуудлыг ард нийтэд зөвөр мэдээлж ойлгуулах, хүмүүнлэгийн хямралыг зохицуулахад чиглэсэн олон улсын хүч чармаалтыг өргөжүүлэх ач холбогдолтой гэлээ. Улсын хурлын дэд дарга Санж Метов энэ өдрүүдэд мөн олон улсын парламентын холбооны ерөнхийлөгчийн сонгуульд Монголын төлөөлөгчдийн байр суурийг илэрхийлэн санал хураалтад оролцсон юм. Улсын хурл болон улсын хурлын тамийн газрын албан ёсны мэдээллийг олон улсын парламентын холбоонд бүртгэлтэй улсын хурлын албан ёсны цахим хуудас болох парламентын эмээн хаягаар авахаас гадна парламентын эмээн Facebook хуудас, улсын хурл нэртэй Instagram, Twitter, YouTube хаягуудаар хүлээн авч үзэх боломжтой. Улсын хурлын тамийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэн хүргэдэг. Улсын хурл энэ 7 хоногт тайван нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Анхаарал хандуулан үзсэн үзэгчдэнд баярлалаа.